I don't take breaks, I don't sleep, I just grind. Every second of my life on the front line. No days off, yeah, I built that mindset. While they hit snooze, I'm chasing every time set. Came from the bottom, had nothing in my pocket now. Aiming at the sky like I'm ready for the rocket. Pain in my past, but it turned into power. I was lost in the dark, now I'm climbing every hour. No days off, I've been locked in the vision while they talk about dreams. I've been making this. Ийм. Яг л нөгөө юугаар гардаг шиг. Яг л үзүүр дээр нь гараал. Харж байгаа лөө. Тэг яг энд гэсэн үг шүү дээ. Энд баялаа. Тэнд ороод тэнд гарлаа. Ястай шүү. Энд баятаад яг энд яах. Энд угаасаа яг гараал унцдаг юм да. Ойр тарин жоохон Харин тэгээд Харин тий. Тэг метр тийм шүү чи зүгээр хар мэдрэгч байх. Дандаа юу байгаа юм. Энд бас тэгсэн шүү дээ. Нөгөө орж өдр. Орж өдр гурлаа явж таарсан те. Ингээд. Алтан дээр уул нь гоё явуулсан байсан бол аймар яв бас доош явах. Алтан уул нь явцсан байл шүү дээ. Явсан харин тэгээд тэр дээр нь уул нь айгүй гоё бас орой дээр нь орсон шүү дээ. Тэгээ наад чинь тий. Яг л excess дээр нь орсон байгаа байхгүй. Тэгэл яг нөө дүрмээрээ л яг тэр нэг доохон л гарцсан юм аа. Тэгсэн чинь бүр доош аймар яваад. Энэ доош. Энэ зөндөө. Биш доош. Өө тий. Наад дээр гарсан. Дүрмээ дагасан л шүү дээ. Дүрмээ дагасан бол болоо шүү дээ. Тийм. Энд чинь ингээ буцаа очвол яах тий. Угаасаа overlap явж байгаа юм чинь ингэх магадлал нь өндөр байхгүй угаасаа. Тэгэхээр иймэрхүү юм бол нэг цөөхөн тохиолдсон шүү дээ. Тэгэхээр дүрмээ дагасан нь бол ёстой сайн л шийдвэр. Харин. Одоо энийг хөдөө хэн мэдэх вэ? Ингэж аймар spike таж орж ирнэ гэж мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр дүрмээ дагасан чинь ёстой сайн л. Бол TP strict явж байсан тэгээд. За энэ чинь яаж орлоо? Энд орлоо. Бүр streak streak тэй гэсэн юм уу чи? Харин тийм шүү дээ. Уулаа та хоёр таруулаад яваадсан юм байна. Ямар аймар их. Тэгээд энэ нэг юм болж байгаа байхгүй. Эндээс ороод ингэж тавиад. Risk reward өндөр болохгүй явцсан л та. Энд явцсан бол гэхдээ алах байсан юм. Яг яах вэ? Тэгээ энэ өмнөх чинь энэ дээр байгаа шүү дээ. Энэ өмнөх чинь аль эсвэл энэ энэ шүү дээ, тэ. Хаана гарлаа энэ чи? Юу А энэ дахиад нэг гурвуулаа нэг орсон оролтод байгаа шүү дээ. Тэгэхээр гурвуулаагийн аль өдөр лээ чи? Энд л хаана лээ? А энд шүү дээ. Орсон орсон. Тэгээд жоохон дээш юм биш дээш юм биш. Тийм байна, энд тийм байна. Ингээд орсон юм те. Хаана гарсан? А энэ ч бас яг энэ өдөр дээр гарсан шүү дээ. Энэ дээр нь. Тийм байж магадгүй. Тий, энэ дээр гарсан. Тэгээд тэр нэг үзүүр барьдаг болчоод тэр order flow чинь order flow шүтүүлсэн шүү дээ. Энэ шүү дээ. Үзүүр барьж үзүүлээ. Яг энэ дээр нэгж гарчаа дараас нь энэ дээр гараад гурвал ярьж ирсэн доошоо унчвал кино систем гэсэн чи бас арайч унчаагүй тий, бас арайч бүр амар муу авчаагүй. Гэтэ ямар ч сан ингээд энэ дээр нэг яасан тий. Яалаа энэ чинь. Өө арилж байгаа санахгүй ерөөсөн. Ойдох толмот болж байгаа хэт. Тэр хүн миний нүдэн баримжаагаар 100 хальт уруугаа голгохоор л юм шиг байна гэнэ. Хэн? Өрөө. Тэг бөө мэд штэ гэдэг. Тэгэл нөгөө миний нөгөө хямдхан үнийг өгнө шүү дээ. Тэгэл дээшээ Тэгэл дээшээ. За за бас энэ дураараа хүмүүс нэрээ яалч байх юм. Бүгдээрээ дураараа энэ дээшээ явуулна гээд. Миний хямдхан үнийг өгнө гэх. Доошо хайлт голгоно гээд. Голгон сайн тань надад бүр confirmation өгөөд тэгэл дээшээ явуулна шүү дээ. Хальт голгоолно болгоод дээшээгээ явуулна. За энэ маркет удирддаг хүмүүстэй. Ч одоо яах гээд байгаа юм бол доо. Дээшээ гараа явчихлаа. Дээшээ яваад. Нэмж buyers орж ирэхгүй байх. Аа энд тэгсэн юу байсан юм бэ? Limit seller байсан. Тэгээд тэднийг аваад гарах гал юм чи бас. Дуншаад л байгаа юм байна. Уншаад. За 100-аад голгоод итэл. Одоо сүүлийн арилжааны үе чинь байхгүй юу? Ингээ явжсан бохгүй юу? Эндээс харуулж байсан шүү дээ. Эндээс эхэлж байрлаж байгаа болж гисэн шүү дээ. Энд чи болохоор яг энд гарсан байхгүй. Тэгээ энэ screenshot чинь дотор байгаа. Энэ дээр байгаа. Тийм ээ, тийм нөгөө гардаг ч тийм наадах чи тий. А тий, энэ байхгүй. Тэгээд уул нь энд яг энд л байна л та. Энд нэг, а тэгээд хоёр дахь нь энэ. Энэ гурлаа сууж авсан шүү дээ хоёр. А энд орж ирэхээс өмнө дарсан тий. Хоёр дахь нь энэ, гурав дахь нь энэ. Тэгээд дөрөв дэх нь энэ гээд streak явж байгаа сорхон. Тэгж байгаад энд хосолж байгаа. Чи их чамин нандин өстой нарийн арилжиж байгаа юм биш тий. Уг нь хөөрөх явж байсан тий. Яг вэ тэгээд л set up явж. Тэгээд дараа нь энэ. Тэгэл энэ голд нь энэ нөхөр ингэцээ сайл тэгэл дуусахгүй. Нэг single print нэг л харсан юм шиг байна. Тэгэл. Ямар ч сан тэгэл нэлээд том lot оор. Угаасаа 5% гэхэр чинь тий. Энэ жижигхэн 5% тороололт авсан гэхэр. Тэгээд наа чи авсан бол чи бүр гүйлэх байсан байна тий. Market чамайг давраадаа гэсэн юм шүү. Одоо болно л гэсэн байна тий. Чамд давраадаа л гэж хэлсэн байна да яалч. TP авсан бол хүнээ байх байсан юм. Хүнээ байна шүү дээ. Энэ дээр тий. Мөнгө төгрөг нь орж ирээд бүр заваарсан юм болох байсан. Аа энэ гой сэтлээ явчихсан. 5% ирсэн. Сая бараг нэг харьцах 4 мөр байсан. 3 4 гэж 15% бай даасан. Алах нэ. Тавтай л юм. Гэтэ энэ гарах нь бол ингэж явж байгаа л за хаана гарах юм? Гарах энэ авил гарах юм байна л да. Дансныхаа 25%-ыг шууд авна авна гэдээ бодсон. Үг амар юм байна. Эндээс change хийгээд эхэлж байгаа. Change-ийн доор гарах чинь л да. Дөрвөн тэгэхээр энэ авил гарах юм. 100к-гийн данс. Аа тэгж. Нөө юунаас юу хараад байна? Хүмүүс юм уу харж байгаад байгаа мó? TP бол хүнээ байхаасаа. Гараараа хахдаа тэгэл юугаа л харж байгаа сте. Order flow бол хараад байгаа. Тий, гараараа л хараад тэгж л хааж байгаа дөө. Тэгэхгүй яг тогтсон TP гэж байхгүй штэ. Яг юу болж чинь тэнд нь харууллаа. Могтоц. Энэ order flow дээр яг failed range extension яг яаж харагдаад идэв? А ер нь янз бүр. Одоо над чинь магадлалтай шүү дээ. Одоо энэ яг юу одоо нэг төрөөгийн хэлдгэр доошо ч юм уу те баланс татах ч юм уу яг одоо энэ дээр failed татах ч юм уу тийх магадлалтай те. Одоо нь угаасаа бид нар яах юм мэдэхгүй байхгүй юу? Доош явах юм уу, дээш явах юм уу? Яг хуу зүгээр өндөр магадлал хэлж өгнө. Энд яг хуу илүү үзүүр яг хаанаас буцах гээд байна гэдгийг харахад их тохиромжтой гэх юм уу? Эсвэл үргэлжилж явах боломжтой нү гэдэг ийм хоёр нөхцөлийг л илүү order flow-оос харж байгаа. Одоо энэ миний гаралтууд байна шүү дээ. А одоо энэ дугаар гаралтууд энэ минь. За энэ угаасаа order flow хараагүй юм аа. Одоо энэ минь гарсан шүү дээ, тэ. Эндээс гаръя гээд. Гарах гээд орж байгаад гарсан гээд. Энд бас гарах гээд орж байгаа гарсан гээд. Энд гаралт малт бүгд нөө юу байхгүй. Эндээс buyers ерөөсөө хүчээ алдчихж байгаа байхгүй яг нүзүр дээр ирээд. Энэ дээр ирээд. Нэмж buy-даад байдаг. Гэтэл нөгөө талаас нь passive seller барахгүй. Нэмээд aggressive sellers орж ирээд sellers нь арай давамгай болоод эхэлж байгаа байхгүй. Энэ дээр харагдаад бол энэ дээр. Тэнгүүд нь тэрийг дагаал. За угаасаа би угаасаа buyer-аа дагаад явж байсан. Buyer нь хүчгүй болчихлоо тэгвэл гарч яал гэдэг л. Энэ бас тийм одоо моделоор гарч байгаа юм. Одоо энэ жишээ нь continuation buy явахаар харагдах юм бол энэ өөрөө passive buyer, market buyer хоёулаа орж ирэх байхгүй. Хоёулаа active байж байгаад дээш нь болно гэсэн үг. Тэгэхгүй одоо нэг нь байгаад нэг market buy-даад нөө passive buy нэмж орж ирэхгүй байх юм бол тэр өөрөө бас те үргэлжиж явах нь эрсдэлтэй байхгүй. Хоёр buyer явж явуулна. Тэгэхээр нэг нь байгаад нэг нь байхгүй гэдэг чинь нөгөө доош алдах магадлалтай болчихж байна л. Одоо энэ жишээ нь passive buyer нэмж орж ирээд энд орж ирэхгүй байгаа даа. Тэгээ одоо жоо харъя. Энэ бол одоо жоохон дээш нь явуулахаар харагдаж байна юм байна. А тэгтэл энэ дээр жоохон тусаачаад байгаа. Тэг эндээс жоохон харна л гэсэн үг. Тэгээ хажуу тал book map харж байгаа. Тэгэл book map дээр хаана ямар хэмжээний захиалга бэлэгдэж байна гэл. Ийм сайн. Миний ханшийн юу ч нь харагдаж байгаа байхгүй. Яг яаж нөхцөлд явагдсан бэ гэдэг нь харагдаж байгаа байхгүй. Magic үзүүлж. Энд нэг хэсэг sellers байсан, энд sellers, limiter sellers байсан. Тэрний бүгдийг ингээд market buy-дад явагдсан байхгүй. Тэгээ энэ дээр нэг хэсэг sell аваад байгаа. Limit sell-ыг энд ирээд барахгүй, limit sell-ыг авч чадахгүй гэж буцаж байгаа байхгүй. Энэ нэмээд нэг захиалга ороод ирлээ. Энэ өөрөө улаан ногоон бөмбөлөг байгаад байгаа. Энэ өөрөө market buyer seller-ийн хүчийг харуулж байгаа гэсэн үг. Одоо market buyer энд бол limit sell-ыг buy-даж чадах юм бол хэдэн хэмжээний захиалга байна. Тэр шинэ том бөмбөлөг гарч ирнэ гэсэн үг. Тэгээ ер нь гэхдээ book map-ийн захиалгууд нь ер нь жоохон эвгүй байдаг юм дөө. Яг гоо NQ дээр бол биелнэ. Гэтэ ер нь том захиал том market дээр бол одоо биткойн ч юм уу эсвэл ES гэдэг ч юм уу алт малтан дээр бол spoof аймар ихтэй. Одоо энэ чинь аймар их sell-д байж байгаад яг ирэнгүүт захиалга цуцалждаг байхгүй. Тэгээ бэлэгдэхгүй дээшээ гараад авчдаг ч юм уу. Тийм аймар их болно ер нь.